Эрхэд төрдөө мартагдсан эмзэг бүлгийн иргэдээ эргэн сонсон он жил 2012-оос 2016 он. Монгол Улсын их хурлын гишүүн ардчилсан номын дарга Содном Зундын Эрдэнэ 2012-оос 2016 оны хооронд хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байлаа. Түүнийг сайдын алба хашиж байсан энэхүү хугацаанд хүн амын хөгжил нийгмийн хамгаалалт чиглэсэн олон арван бүтээн байгуулалтууд хийгдэж, хууль эрх зүйн орчин иргэдтэй ээлтэй болж эхэлсэн юм. Тэрээр сайдын алба хашиж байсан энэхүү хугацаанд зөвхөн нийгмийн хамгаалалт чиглэсэн 15 хуулийг шинээр болон шинжилэн батлуулсан юм а. За энэ 4 жилийн 3 жилд нь би одоо нийгмийн бодлогын байнгын хорооны дараагаар ажилласан байдیں۔ Нийгмийн хамгааллын яамнаас бол маш олон бие даасан хуулиудыг өргөн барьж хилцүүлж батлуулсан. Эмээ өвөдөнд чиглэсэн ахмадын бодлого, эмэгтэйчүүд рүү чиглэсэн бодлого. За тэгээд өргөт толгоосон эмэгтэйчүүд. За тэгээд дээрэс нь хүүхэд рүү чиглэсэн бодлого. Тэр айл тэрвээ хөгжлийн бэрхшээлтэй тусгай хэрэгцээтэй иргэн байв тэрэн рүү чиглэсэн бодлого энэ гэдэг маш том бодлогын ажлуудыг яг сегментээр навч хийж исэн. За эдгээр хуулиуд нь тухайн бүлгийн иргэд, хүүхэд залуучууд, ахмадууд бүгдэд нь чиглэсэн тэрний эрхийг баталгаажуулж өгснөөс гадна төрөөс баримтлах хүн амын бодлого гэдэг том бодлогоо, хүн ам зүйн бодлогоо бас шинжилэн 2014 онд шинжилэн батлуулсан. Ард түмний амьдрал ахуйд тун их өрөөгөөчтэй өндөр нэгсэн бидний бодлоод их тустай дэмжлэг болж байдаг ийм хуулиуд байна. Манай Эрдэнэ сайдын тухайн үеийн засгийн газрын олон дэмжлэгийг бол тэр ахмадуудад хүргэх гэж төрийн хайр халамжийг тэр ахмад руу чиглүүлэх гэж бас олон зүйлийг бол хийсэн. За тэгээд дээрээс нь цаат иргэдийн нийгмийн баталгааг бол сайжруулсан гэд ярих юм бол Эрдэнэ сайдын нийгмийн хамгааллын сайд хийж хэрэгжүүлсэн бодлого бол маш олон юм аа. Энэ олон жил 25 гаруй жил хөгжлийн бэрхшээлийн салбарт ажиллаж байгаа хүний хувьд, мэрэгчлэлтний хувьд бас өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй ээжийн хувьд бол би бол үнэхээр энэ хүнийг бол хэлсэн зүйлээ хийдэг ийм хүн. Тэгэхээр энэ 4 жилд хүн амаа хариуцдаг, хүн ам зүйн бодлого явуулдаг юм байж чадсан юм аа. Улсын их хурлын гишүүн Содном Зундын Эрдэнэ хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдын алба хашиж байхдаа 2012 оны 9-р сарын 4-нд ажилласан жил тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хууль, 2012 оны 9-р сарын 14-нд нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, мөн 2012 оны 9-р сарын 14-нд нийгмийн халамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиудыг тус батлуулж байлаа. Тухайн хууль тэр зорилтод яг чиглэж байгаа тэр бүлгийнхаа асуудлыг шийдэд явдаг, тэр салбарын асуудлыг шийдэд явдаг ийм л зохицуулттай. Аливаа улс орн бол төр тулс бол бүх иргэдээ ямар нэгэн байдлаар халамжилж явах ёстой. Тэгэхээр энэ үйл ажиллагааг бид нар хийдэг. Энэ хугацаанд бол мэдээж хүнд нь хүрэх. Дээрээс нь тухайн инфляцтай уялдуулаад шийдвэрүүдийг бас гаргаж ирсэн. Тухайн үед бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн хамгааллын тухай хууль гэж байсан. За энэ хууль бол зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг нийгмийн халамж, хамгаалал, асрамжийн хүрээнд нь гол авч үзсэн ийм зохицуулттай хууль байсан. За энэ хуулийг бол бид нэр хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль болгож бүх эрхийн зохицуултуудыг оруулж шинжилсэн. Яг төрийн бодлого, ялангуяа халамжийн салбарт яг онсон авах ёстой хүндээ очихын тулд тухайн хүний амжиргааг үнэлэх юм шаардлага үүсчихсэн. Тэгэхээр энэ үнэлгээний асуудал маш их хөрөнгө хүч зарсан юм асуудлууд байсан. Тэгэхээр энийг бас гадны хөрөнгө оруулалттай, төслийн хөрөнгө оруулалтаар шийдэж чадсан гэдэг олон бүтээлч ажлуудыг хамтарч хийсэн. Иргэдэд ямар асуудал тулгамж байна, ямар асуудал шийдэх шаардлагатай байна, тэрийг бид олонхороо шийдэл явах үүрэгтэй. 2015 оны 1-р сарын 30-нд нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдийн тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн осол мэргэжлээс шалтгаалсан өвчний тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, 2015 оны 2-р сарын 6-нд
эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилсэн найруулга, 2015 оны 5 дугаар сарын 14-нд тэтгэврийн даатгалын шимтгэлийн нэрийн дансны тухай хууль, 2015 оны 12 дугаар сарын 3-нд хамтын тэтгэврийн тухай хууль, 2015 оны 12 дугаар сарын 17-нд нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиудыг тус батлуулж байлаа. Хамтын тэтгэврийн хуулийн гол амин сүнс бол насаараа хамт амьдарсан хоёр хос хөрхийн нэг нь хорвоогийн мөнгөсийг үзүүлэхэд тэнгэрийн орноос үлдэж байгаа хань ижилдээ амьдралд нь тусдсан болох ийм л санаа цаана агуулгаж байгаа гэж би өөртөө боддог. Хүн өөрөө насан туршдаа бий болсон хуримтлын мөнгийг тэр хань ижилд нь өвлүүлж өгч байгаа нэг хэлбэр. Нэг бүрлэл өнөөдөр тэр хүн амьд цэсрэн байсан бол авах байсан мөнгө. Нэн тэргуунд шаардлагатай байгаа ахмад насны нийгмийн хамгааллын маш том бодлого болж гарнаа л гэж би энд харж байгаа. Энэ бол халамжийн хууль бол биш. Иргэн одоо өөрөө насаараа ажил хийгээд нийгмийн даатгалын шимтгэл төлөөд яг одоо өөрийнх нь л одоо баг өмч болсон ийм тэтгэврэл авах гэж байгаа л ийм л хууль л та. Хамтын тэтгэврийн хууль гэдгийг бол санаачилсныг бол би өөрөө их дотор их дэмжиж тэрийг маань одоо цаашид үргэлжлээд тийм ээ ингээд бүр хэрэгжээсэ гэж боддог. Хамтын тэтгэврийн тухай хууль гэж чухал хууль батлагдсан. Энэ дуудууд янз янзаар ярьсан зарим нь ч одоо ачаач ярьж байгаа гэхэд батлаад хэрэгжиж эхэлж байтал. Одоо энэ улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдсөнтэй холбоотойгоор энэ хуулийн хэрэгжилтийг зогсоосон. За энэ дуудууд их сэтгэл дундуур байна. За энэ хууль өчигөө болсноор өнөөдөр ахмад насны нийгмийн хамгааллын эрх зүйг бол дордуулсан. Нэг үрлэл өнөөдөр ахмад наст нь одоо төрөөс үзэх ёстой тэр хайр халамжийг одоо бий болгосон энэ томоохон хуулийг бол хүчингү болголоо. Тэгээд өнөөдөр Монгол Ардын намын мөрөө хөтөлбөрт бол тэтгэвэр тэтгэмж цалин одоо хөлсийг бол үе шаттайгаар нэмэгдүүлнэ гэж заасан байгаа. Энэ мөрөө хөтөлбөрийнхөө шууд эсрэг ийм үйлдэл хийсэнд бол үнэхээр харамсаж байна. Нэг одоо манай эрүүл мэндийн салбарт одоо чухал түлхэц болсон юм юу вэ гэхээр хувийн эмнэлгүүд улсын эмнэлгүүдтэйгээ адил тарифаар санхүүждэг энэ тогтолцоог одоо Эрдэнэ гишүүн бид бол энэ даатгалын хуулинд оруулж өгсөн. Энэ өндөр өртөгтэй тусламж үйлчлэгийг даатгалаас нь санхүүждэг болсон. Улсын их хурлын гишүүн Содон Зундун Эрдэнэ хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байхдаа ажилласан жил тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хуулийг батлуулж байлаа. Энэ хууль батлагдсанаар олон зуун мянган хүнд ач тусаан өгсөн юм. Тухайлбал ажилласан жил тэтгэврийн даатгалын шимтгэлийг 738 мянган хүн нөхөн тооцооллоо. Үүнд 30 хүртэлх насны 3810 хүн, 31-ээс 40 хүртэлх насны 183170 хүн, 41-ээс 50 насны 365854 хүн, 51-ээс 60 хүртэлх насны 125215 хүн, 61-ээс дээш насны 59951 хүн тус хамрагджээ. Наривчлан тодруулбал 186597 хүн 9-өөс 11 жил, 320390 хүн 5-аас 8 жил, 184248 хүн 2-оос 4 жил, 46765 хүн 1 жилээр тус нөхөн тооцооллоо. Одоо нэг 10 жил 5 жил гэж нэг өвд тэгт надад бас өгсөн 5 жил хэдэн сар өгсөн. Тэр бидэнд бас боломжтой хэдэн хөрхөн төгрөг нэмэгдсэн. Сайд байх хугацааны хуулийн дагуу би 4 жил одоо юугаараа нөхүүлж их нэмэр болж ирсэнд би бас баярж талархаж явдаг. Улсын их хурлын гишүүн Содон Зундун Эрдэнэ хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллах 4 жилийн хугацаанд төрийн бодлого шийдвэрийг иргэдэд ойртуулж хүний хөгжил түлхэц болох утгаар шинчилж чадсан юм. Тэрээр хүүхдийн эрхийн тухай, хүүхэд хамгааллын тухай, хөгжлийн бэрхшээлтэй иргэний эрхийн тухай хуулийг батлуулж тэдний сурах, амьдрах орчинд анхаарлаа хандуулсны зэрэгцээ салбарынхаа ажилтан албан хаагчдын нийгмийн асуудалд анхаарлаа хандуулж мэргэжлийн багтаага гар нийлэн ажиллаж чадсан юм. 2016 оны 1-р сарын 22-нд ирээдүйн тэтгэврийн нөөц сангийн тухай хууль, 2016 оны 2-р сарын 5-нд
Хүүхэд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулга, хүүхдийн эрхийн тухай хуулийн шинжилсэн найруулга, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулиудыг тус батлуулсан юм. Эрхэт төрдөө мартагдсан эмзэг бүлгийн иргэдээ эргэн сансан он жил 2012-оос 2016 он. Хөгжлийн бэрхшээлтэй иргэний хүний тухай эрхийн тухай хууль гэж маш том хууль баталсан. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд энэ хуулиа бол бидний хууль гэж одоо өөрсдөө ярих дуртай байдаг. Яагаад тэгэхээр өөрсдийнхөө оролцоо хангасан, өөрсдийнх нь эрхийг хангах бүх зохицуултууд юунд нь сууж чадсан, суулгаж чадсан болохоор эднэр бол одоо үүнд бол маш их одоо юм талархалтай байдаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд бол Эрдэнэ гишүүнд бол үнэндээ их талархаж баярлаж явдаг. Бидний хувьд бол гавьяатай хүн гэж хэлмээр байна. Яагаад тэгэхээр өнгөрсөн 30 жилийн түүхэнд бол Эрдэнэ гишүүн шиг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд анхаарал хандуулж чин сэтгэлээсээ асуудлыг нь шийдэхийн төлөө ажилласан улс төрч бол бараг байхгүй гэж хэлж болно. Яагаад тэгэхээр 2012-оос 16 оны хооронд хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллах хугацаанд маш олон асуудлыг шийдсэн. За одоо хууль эрх зүйн хувьд гэхэд бол хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийг санаачилж 2016 онд батлуулсан. Аз намхан талаан бүсэд одоо нэг том хурал дээр бол Монгол улс ийм чухал зохицуултыг одоо тусгаж өгсөн ийм том эрхийн тухай хуулийг бол боловсруулсан байна. Энэ бол үнэхээр бусад орнуудад бол жишг болохоор хууль болжээ гэж ингэж одоо дурдж сайн жишээнд бол орж исэн. Энэ хууль одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн маш олон асуудлууд бол тусгаж өгч байсан. Ялангуяа ялгарлан гадуурхтын асуудал, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо нийгмээс одоо хит тусгаарладаг тий. Одоо нийгмийн дэд бүтц нь одоо Монголд бол хөгжөөгүй ийм асуудлууд байгаа. Дараагийн нэг гол зүйл бол сайд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн аж амьдралыг сайжруулах тал дээр бас их анхаардаг байсан. Бүх хараагүй ажлын хувьд бол маш том гавьяа байгуулж өгсөн. Энэ юу гэхээр зэрэг 90 айлын хараагүй иргэдийн орон сууц барьж өгсөн. За одоо энэ орон сууцнд бол манай үйлдвэрийн бүх хараагүй ажилчид үндсэндээ орон сууцгүй хараагүй ажилчин үйлдвэр нэгч байхгүй. Бүгд нийгмийн одоо хамгийн том асуудлыг шийдсэн. Энэ бол одоо манай Эрдэнэ гишүүний хувьд бол бидний хувьд хийсэн одоо хамгийн наад захын нэг том ажил. Яг өөрийнхөө санд бодсон зүйлээ боддоор хэрэгжүүлж явдаг юм хөдөлмөрч хүн байгаа. Тэгээд үүний тод жишээ бол 90 айлын орон сууцыг барьж өгсөн нь одоо олон айлд бодит хувь нэмрээ үзүүлж чадсан байгаа. Улсын их хурлын гишүүн Содном Зундын Эрдэнэ хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байхдаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг протезийн үйлдвэрийг шинжилэн орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглож өгсөн юм. Улсын их хуралд одоо ардчилсан намаас анх удаага хөгжлийн бэрхшээлтэй, хөдөлгөөний бэрхшээлтэй тэрэгцээр эргэлдэг баясгалан гэдэг залууг бол одоо улсын их хуралд дэвшүүлсэн байна. Тэгэхээр энэ бол маш одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг эрхэм мэдлжүүлэх, тэдний дуу хоолойг бодлогын түвшинд гаргахад бол хамгийн одоо том тэр хүмүүсийн төлөө тавьдаг ийм одоо сэтгэлийнхэн илрэл гэвэл энэ л дээ. Хүүхд хамгааллын чиглэл дээр, хүүхдийн эрхийн тухай чиглэл дээр бол одоо хоёр том хуулийг энэ хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамнаас өргөн барьж энэ хуулийг баталсан. Энэ бол одоо үнэхээр Монгол улсын гол тархлаа гэж боддог. Хүүхдэд хамгаалж чаддгүй улс орн бол үндэсний аюулгүй байдал гэж яриад ч хэрэггүй гэж байнга хэлдэг. Хүүхдийн одоо хамгааллын тухай хуулийг шинжилэн найруулж, за мөн одоо хүүхдийн эрхийн тухай хууль гэж хоёр юм багц хуулийг бол 2016 оны 2 сарын 5-нд бол улсын хурлаар бол батлуулсан. Хүүхдийн мөнгийг бас нэг хэсэг хугацаанд бас олгохгүй тийм ээ амжиргааны төвшнгөөс нь одоо шалтгаалж хуваарилдаг байсан энэ одоо зүйлийг тасалж хүүхд бол адилхан дээрэс нь хүүхд рүү оруулж байгаа хөрөнгө оруулалт бол баялагын тэгш хуваарлт юмаа гэдэг зарчим дээр ямар нэгэн одоо
амжиргааны орлого өндөртэй багтаагаас нь үл шалтгаалж хүүхдийн мөнгөийг жигдолох гэх мэтийн одоо шийдвэрүүдийг бас гаргаж ирсэн. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сэргэн засах хөгжлийн төвийг 2019 онд ашиглалтанд оруулсан юм. Хятад улсаас 30 сая долларын одоо босгож ирж хийж ялаа. Гэх мэтлэн одоо тоолж баршгүй бол ажлуудыг бас хийсэн. (2012-оос 2016 оны хооронд Содон зундын Эрдэнэний удирдах байсан Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яам нь хөгжлийн явцдаа хідэнтэй нэрээсэлж түүнийгээ дагаад бодлого шийдвэрүүд нь ч өөрчлөгдөж байлаа. Гэвч түүнийг удирдах байхад Монгол улсын хүн амын өсөлт хөгжлийг нэмэгдүүлж амьдралын чадварыг сайжруулахад чиглэгдэж байсан юм. Тийм ч учраас Монгол улсын хүн амын хөгжлийн цогц бодлоготой болохоор зорж ахмад настан хүүхэд, залуучууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэр бүл чиглэсэн олон төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж бүтээн байгуулалтууд хийгдсэн юм а. Түүний санаачилгаар 2014 онд Говьалтай аймгийн нийгмийн даатгалын хэлтэс, Багхангай дүүргийн нийгмийн даатгалын хэлтэс, Чингэлтэй дүүргийн нийгмийн даатгалын хэлтэс, 2015 онд Өмнөговь аймгийн Хамбогд сумын нийгмийн даатгалын хэлтэс, Говьсөнбүр аймгийн нийгмийн даатгалын хэлтэс, Баянзүрх дүүргийн нийгмийн даатгалын хэлтэс, Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын салбарын цахим архивын байр, 2016 онд нийслэлийн нийгмийн даатгалын газрын байрыг тус шинээр барьж ашиглалтанд оруулжээ. Төрийн үйлчилгээг иргэдэд шуурхаа хүргэхийн тулд маш олон аймагуудад нийгмийн даатгалын хэлтэс, нийгмийн халамжийн хэлтэс, хүүхд хөгжлийн төвийг барьж байгуулсан. Архангай аймаг байна, Алаах дүүрэг байна, нийслэлийн нийгмийн даатгалын газар гэх мэтлэн энэ олон том хөрөнгө оруулалтуудыг нэг нь хийчихэд болчихлоо гэж бодох үе гардаг л байсан. Ядрах одоо баг хүчтэй чадaltaй хүнд чирэгдэхтэй хэд ч нөгөө дараачихын дахиад бодоод олцсон байдаг. Зорьсон болгоно хийж яах нь одоо харж бахархаж сууж исэн. Энэ хүний цар хүрээ, энэ хүний бүтээн байгуулалт бол Монгол орон даяар одоо тэр чигтээ шууд хамааралтай бүтээн байгуулалтууд бол байдгаа гэж би хувьдаа ойлгодог. Наад зах нь одоо 40-р сургуулийн хажууд баригдаж байгаа Баянгол дүүргийн хүүхэд залуучуудын спортын нэгдсэн комплекс буюу цогцлбор бол баригдаж байна. Тэр дотор ихэд л одоо усан бассейнтай, биеийн тамирын заалуудтай холбогдох бүх зүйлсүүд бол байна. За үүнээс гадна хажуугаар нь маш олон зүйлсүүд бол байгаа. Жишээ нь ихэд сая англи хэлтэй залуус хөтөлбөр гэдэг өнгөрсөн хугацаанд Сүхбаатарын талбай дээр бүгд эрэг хандлага түүгээгээд залуучууд чагсаад нийгэмд эрэг зөв байдлыг уриалъя гэсэн хөтөлбөр хэрэгжлээ. Үүний ард хүртэл одоо манай ардчилсан оюутны холбооны залуучууд ажлын хэсгийг бүгд ахалж ажиллалаа. За үүний ард хамгийн гол тэмцсэн хүмүүсийн нэг бол одоо манай Эрдэнэ дарга байх жишээтэй те. Энэ мэдчлэн ялангуяа залуучуудын хөгжлийн асуудал руу олон зүйлсийг хийсэн хүн бол дарга байгаа да. Тухайлх юм бол 2013 онд Дундгов аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хэлтэс, 2014 онд Орхон аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хэлтэс, Завхан аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хэлтэс, Баян хонгор аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хэлтэс, 2015 онд Дархан уул аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хэлтэс, Сэлэнг аймгийн нийгмийн халамж үйлчилгээний хэлтэс, Орхон аймгийн Ахмадын ордон, Төв аймгийн Батсанбүр сумын Ахмадын асрамж хөгжлийн үндэсний төвийн барилгын өргөтгөл болон 120 хүн хүлээн авах хүчин чадалтай нөхөн сэргээх совлил зэрэг томоохон бүтээн байгуулалтууд хийгджээ. Хин ч одоо тоодгоо хаягдсан байсан асрамжийг гэхэд одоо 10 тэрбум төгрөг гаргаж цоошин хэлбэр маягт оруулж хийж илаа. Хамтын асрамж хөгжлийн үндэсний төвийн дэрэгдэх нөхөн сэргээх совилил гэж том совилыг бас анх бид нар одоо ашиглалтанд оруулсан. За дараачийн нэг зүйл нөхдөр хамтын асрамж хөгжлийн үндэсний төвийн өргөтгөлийн барилга гэж энэ одоо сайхан хоёр бүтээн байгуулалтыг бол одоо миний бие бас гардаж хийсэнд бас баяртай байдаг. Эрдэнэ сайдын одоо бас ажиллаж исэн үед анхудаага бас сумын төв дээр бид нар бас суман дээр лефттэй одоо хоёр барилгыг бас барьж чадсан. За нэг нь одоо 3 давхар, нэг нь 4 давхар одоо 200 гаруй 100 гаруй хүлээж авах хүчин чадалтай энэ том хоёр барилга байгууламжийг ашиглалтанд өгсөн. За дээр нь одоо нэг хэлэхэд бол нэг асрамжийн байдаг ахмадууд бол тэтгэвэр авдаг, халамж авдаг. За тэр нь ямар байсан бэ гэхээр тэр нь 70% нь улс одоо буцаад авдаг. Татвар халамжийн мөнгө нь. За 30% нь хүмүүст нь өөрсөнд өгдөг байсан. За тэгэхээр бид нар тэрийг солиод наадах чинь бол болохгүй. Тэгэхээр төрийн хайр халамж үзүүлж байгаа гэж буцаагаад өөрснийх нь тэр төрд ажилласан нийгэм даатгалын одоо тэтгэвэр авч байгаа мөнгнөөс нь буцааж улс авч болохгүй байхгүй. Тэгээд тэрийг харин манай Эрдэнэ сайд дорн шийдэж тухайн үед бол шууд одоо яамны сайдын одоо тушаа шийдвэрийг гаргаж 70% нь өөрсөнд нөгж 30% нь байгууллагт нь буюу
тэр хүмүүсийн имшилгээ одоо тэр совилгаанд эрүүл мэндийн чиглэлийг тэр амьдрах орчныг сайжруулах гэж тэр 30% зарцуулаасаа гэж энэ тушаа шийдвэрийг бас гаргаж өгч байсан. Тэгэхээр ямар ч салбар хариуцсан сайдын хувьд бол яг тэр байгууллага дээр авч хэрэгжүүлж байгаа тэр бодлого нь бол үнэхээр бас цагаа олсон, оновчтой зөв зохион байгуулалт ийм одоо ажил болсон гэдэг бас харддаг. Хүүхэд залуучууд чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх бүхий л талын боломжийг бүрдүүлж өгөхийн тулд эх орны өнцөг болон бүрт тэдэнд чиглэсэн бүтээн байгуулалтууд сөндөрлж байна. Тухайлбал 2013 онд Дархан уул Говьалтай аймгийн хүүхдийн ордон, Овс Ховд аймгийн хүүхэд залуучуудын соёл амралтын хүрээлэн, Найрамдал төвийн усан спорт цогцлбор, 2014 онд хүүхэд гэр бүлийн хөгжлийн өнөр бүл төвийн дэргэдэх хүүхдийн хөгжлийн төв болон спорт сургалт үйлдвэрийн барилга, 2015 онд Баянгол дүүргийн залуучуудын хөгжлийн төв, Баянгол дүүргийн хүүхэд гэр бүл хөгжлийн хэлтэс, хүүхдийн номын сан зэргийг тус барьж байгуулсан юм а. Содном зөндөө Эрдэнэ сайд маань тухайн үед 2012-оос 2016 оны хооронд хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайд байхдаа болвол Монгол улсын хүүхэд асран хүмүүжлэх төв гэдгийг болвол энэ төв бол одоо хүүхдийн хөгжлийг дээдэс нь ийм сайхан өнөр өтгөн гэр бүл байх ёстой юм а гэдэг анх санаа санаачлыг гаргаж түүгээрээ бид нар бол энэ асран хүмүүжил гэдэг төвийг бол хүүхдийн хөгжлийн өнөр бүл төв гэж бол нэрийг сольсон. Тэгээд ч энэ утгаараа бол 40 жилд хизээч байгуулагдаж хөрөнгө оруулалтыг хийж үзээгүй энэ төвийг бол бүтэн 2 жилийн дотор бол шинчилж одоо сольж тэр хүүхдүүдийн амьдрах нөхцөл амар амгалан сурах нөхцөлийг бол хангаж өгсөн ийм төвхтэй байдаг. Хүүхэд асрах төв нэртэйгээр үйл ажиллагаагаа явуулж байсан бол 2013 онд Монгол улсын хүүхэд гэр бүл хөгжлийн өнөр бүл төв болгон нэршлээ өөрчилсөн даруйда хөгжлийн төв болох бүтээн байгуулалтын ажлууд эд өрнөж эхэлсэн байна. Өнөр бүл төвд 40 жилийн дараа их засварын ажил хийгдэж хүүхэд хөгжлийн ордон спорт залыг барьж байгуулахын зэрэгцээ хараацай хөдөлмөр цусланд мөн спорт зал хөлөмжийг барьж байгуулсан юм. Бүтэн хүнчин, хагас хүнчин хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг амьдрах, сурах таатай орчныг бүрдүүлэхэд сайд байх хугацаанд ихээхэн анхаарлаа хандуулсан төдийгүй хүнлэг энэрэнгүй төрийн түвшээ гэдгээ батлан харуулж чадсан юм. Мөн дээрээс нь бол бүх сан техникийг бас сольж өгсөн. Мөн манай бас өнөр бүл төвийн цэцэрлэг байдаг. Тэр цэцэрлэгийг бүрэн бас засаж өгсөн. Гэх мэтлэнгээ маш олон зүйлүүдийг хийдэг байсан. Тухайн үед бас Эрдэнэ сайд маань 24 хүүхдийн судалтай автобусыг бол одоо бий болгож өнөр бүл төвийн хүүхдүүд одоо тэр сургуультай очих, эмнэлгээр үйлчлүүлэх те бусад үйлчлэгийг одоо цусландаа гарах энэ бүх боломжоор нь бас хангасан ийм л өгөөмөр сайхан сайд буюу өнөр бүл төвийг хайртай аав юм байгаамаа. Түүнийг хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байхад хүн амын хөгжил нийгмийн хамгааллын чиглэлээр нэгдсэн үндэсний байгууллага дахь Монгол улсын оролцоо нэмэгдлээ. Засгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын эдийн засаг нийгэм соёлын эрхийн тухай олон улсын фактын хэрэгжилтийн талаарх илтгэлэн хэлэлцүүлэв. Монгол улс хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн хэрэгжилтийг анхудаа тайлагнав. Монгол Финландын засгийн газар хоорондын комиссийн 12 дугаар эдийн засаг шинжлэх ухаан техник нийгмийн хамгааллын хамтын ажиллагааны хуралдааныг Улаанбаатар хотноо зохион байгуулав. Монгол улс Казахстан улсын засгийн газар хоорондын худалдаа эдийн засаг шинжлэх ухаан техник соёлын хамтын ажиллагааны комиссийн 5 дугаар хуралдааныг Улаанбаатар хотноо зохион байгуулав. Нэгдсэн үндэсний байгууллагын эмэгтэйчүүдийн аж байдлын комиссийн 60 дугаар чуулганд оролцов. Эмэгтэйчүүдийг ялгуурлан гадуурхах бүх хэлбэрийг устгах тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн хэрэгжилтийн тайланг хэлэлцүүллээ. Аз Европын орнуудтай хүн амын хөгжил нийгмийн хамгааллын салбарын хоёр талт хамтын ажиллагааг өргөжүүллээ. Бүгд найрамдах Солонгос улс дахь нийгмийн хамгааллын үйлчилгээний төв байгуулагдлаа. Хүн амын хөгжил нийгмийн хамгааллын салбарын шинжилгээний төлөө сэтгэл зүрхээ зориулан ажилласныг журмын нөхөд ажилтан халбан хаагчид нь ийхүү дүгнэн ярьж байна. 21 аймаг 9 дүүрэгт хүний хөгжлийн төлөөх бүтээн байгуулалтууд сүндэрлэн харагдаж байна. 30, 40, 90 жилийн хөгжлийн хоцрогдлыг 4 жилийн хугацаанд нөхнө гэдэг амаргүй ажил хэцүү даваа байсан нь мэдээж. Зоригтой эхлүүлсэн ажил, алсыг харсан шийдвэрүүд Монгол улсын маргааш шинэ хөгжилд
бодиттой үн цэнтэй хувь нэмрийг оруулсаар байна гэдэгт итгэж байна. Монгол Улсын их хурлын гишүүн ардчилсан намын дарга удирдахуйн ухааны доктор Содном Зундан Эрдэнэ төрд ажилласан он жилүүддээ алтан дэвшийн хөндийгөөс заглаг тайгын цаатан хүртэл эх орны 408 зохист цугаа олон ястан угсаатанд Монгол төрийн бодлого шийдвэрийг хүргэх гэж үйл хэрэгээсээ няцалгүй үзэл бодлоосоо ургуулгыг зүтгэж иржээ. Тэрээр төр зүтгэсэн он жилүүддээ ажилласан салбар бүртээ хөгжлийг түүчээлэн хүргэж холыг ойртуулж чадсан юм. Биднээс хол байсан бүхэн ойрхон иржээ. Түүний алсыг харсан бодлого шийдвэр ард иргэдийн амьдралд ашиг тусаа өгсөөр байна. Монгол хүн Монголын үнэт эрдэнэ. Монгол улсын их хурлын гишүүн ардчилсан намын дарга Содном Зундан Эрдэнэ.